Финландийн Плом байгууллагын Монгол дахь төлөөлөгчийн газрын санхүүжилтээр Монголын тэргентсертэй иргэдийн үндэсний холбооноос зохион байгуулж буй хөгжлийн бэрхшээлтэй эмэгтэйчүүдийн дэмжих бүлгүүдийг чадахжуулах замаар тэдэнд хүрэх нөхөн өрчмөн эрүүл мэндийн үйлчилгээг сайжруулахын тусал нь хөгжлийн бэрхшээлтэй эмэгтэйчүүдийн оролцоотойгоор тэдэнд хүрэх нөхөн өрчмөн эрүүл мэндийн тусламж үйлчлэгийг сайжруулахад нөлөөлөх зорилгоор 2017-оос 2018 онд хэрэгжиж байгаамаа. Төсөл нь Ар хангай, Өвөр хангай, Баян хонгор, Хинти, Дархан уул, Улаанбаатар хотод хэрэгжиж байгаа бөгөөд бүлэг байгуулах замаар хөгжлийн бэрхшээлтэй залуусыг чадахжуулах олон талт үйл ажиллагааг зохион байгуулан ажиллаж байна. Дэмжих бүлгийн хүрээнд бид Ноорон нутаг, Улаанбаатар хотод нийтдээ 9 бүлгийг байгуулад 120 гаруй залуучуудыг чадахжуулах, идэвхжүүлэх ажлуудыг хийж байгаа. Эдгээр бүлгүүдийн нэг нь Баян хонгор аймагт үйл ажиллагаагаа явуулж эхэлсэн мөнхөд жаргалтай бүлэг юм а. Мөнхөд жаргалтай бүлэг нь 2 чиглүүлэгч 10 хүний бүрэлдэхүүнтэйгээр үйл ажиллагаагаа явуулж эхэлсэн. Бүлэгтээ гэрээр байдаг хөгжлийн бэрхшээлтэй гэдэг утгаараа өөрсдөө нийгмээс тусгаарсан хүмүүсийг их хөвчлэн хамруулснараа онцлог. Манай бүлгийн гишүүд нь бүлэгт орохоос өмнө бол гэртээ байдаг. Тийм иргэд бол нийгмээс тийм хол байсан тийм хүмүүс байсан. Бүлэгт орсноор бол бүлгийн гишүүдийг бүгдийн хамтд нь байлгах, тэгээд нэг тэмцээн оролтоонд оруулах, эмчилгээ үйлчилгээнд оруулах гэх мэтээр ерөөдөө баг багаар нийгэмд идэвхтэй болгох талаар нь тиймэрхүү ажлууд хийж байгаа. Би 2017 оны 6 дугаар сараас эхлүүлээд бүлэгтээ орж ирсэн. Бүлэгтээ орж ирэхээс өмнө бол хичээлдээ аваад гэр зур байдаг байсан. Бүлэгт жилнээс хойш эрүүл мэндийн сургалтанд оролцож, халамжийн үйлчилгээний сургалтанд оролцож явж байгаа. Нийгэмд би ямар их үүрэгтэй юм бэ? Би хий юм бэ? Би юу хийх ёстой юм бэ гэдэг үргэлжлэх ойлголтоо ер нь захын яриа хэд хүнтэй яаж харьцах вэ гэдэг арга зам бол бүрэн бас ойлгож мэдэж эхэлсэн. Тэгээд надад бол ингээд суугаад ах цаг биш юм байна. Ажлаа төлөвлөмөрлөх юм байна. Би чадлаа юу хийж чадах вэ? Тэрийнхээ төлөө би зүтгэн гэсэн ойлголтуудыг бол манай бүлгийн гишүүд бол илүүтэйгээр бас ойлгож авсан. Өөрөө бол гэрт байдаг байсан. Тэгээд энэ бүлэгт ороод бол хүнтэй бол сайхан нийцтэй ярьдаг. Хүнийг ойлголцтой болсон. Мөнхөд жаргалтай бүлэг нь үйл ажиллагаагаа явуулж эхэлснээс хойш төслийн хүрээнд бүлгийн нийт гишүүдийг Улаанбаатар хотын 1-р эмнэлэгт бүрэн оншилгоонд хамруулсан. Гишүүдийнхээ хүүхдүүдэд хичээлийн бүрэн хэрэгсэл өгсөн. Баян хонгор аймгийнхаа 10 сумдаар мөнхөд жаргалтай аялан тоглолтыг хийсэнгээд дуртай давил дуусгааргүй олон талт үйл ажиллагааг үр дүнтэй зохион байгуулсан. Нэгдсэн төв төрөөс байгууллагатай хамтран Улаанбаатарын 1-р эмнэлэг дээр бүлгийнхаа 5 хүнийг бас авчиж бүрэн онцлогоонд оруулсан. 21 сумаар бас мөнхөд жаргалтай гэсэн аялан тоглолттой бас манай бүлгийн гишүүд маань бас бусад бэрхшээлтэй хүмүүстэй хамтран аялан тоглолтоор явсан байгаа. Тэгээд нийт бүлгийн нийт 10 гишүүнээ бас энэ нэгдсэн эмнэлэгтэй хамтраад бүрэн онцлогоо бас тийм багц үзлэгэнд хамруулсан. Хүний асаргаа, хүнийг яаж асарах уу? Тийм сургалтанд яваад хүнийг яаж асарах уу? Жишээлбэл даралтын нээж үчих үү? Хүнд яаж хандах уу? Тэр гэвтрийн үнийг бол яаж асаргаа, ямар юм тэр хүнд хэрэгтэй тэр болгоныг сургалтанд аваад мэдсэн. Тэгээд тэргээр нь бол хүнийг бол асарж юм л гэж цаашдаа асарна л гэж бодож штэ. Мөнхөд жаргалтай бүлэг нь дүү бүлгийг байгуулан гар урлалын чиглэлээр ажиллаж, бүлгийн хүмүүс гар урлалын чиглэлээр олон бүтээлийг хийж, өөрсдөө ажлын байрыг бий болгон өдөр тутмын орлоготой болжээ. Мөнхөд жаргалтай бүлэг маань болохоор дүү бүлгийн гар урлалын чиглэлээр бас үүсгэн байгууллагатай гар урлалын чиглэлдээ 4 хүн нэмээд ингээд манайх 2 чиглүүлэгчтэйгээ ингээд 14 хүний бүрэлдэхүүнтэй явж байгаа. Энэ мэтээр цаашдаа хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг ажилтай орлоготой болгох, мөн хүртээмжтэй орчны тал дээр илүү төлөвлөгөө ажиллахаар төлөвлөн ажиллаж байна. Баян хонгор аймгийн тэргентсертэй холбоо бусад төрийн суулгуудтайгаа ингээ хамтраад дараагийнхаа үйл ажиллагаанд ингээд бас өргөжлүүлээд хийгээ явна. Мөн энэ хүртээмжтэй орчнуудыг хамгийн түрүүнд бас ярмаар ганцхан тэргентсертэй хүн дээр биш, ер нь бүхэл бэрхшээлтэй хүмүүс дээрээ тулгуурлаж бас хүртээмжтэй орчингуудыг л бас нэлээд чанарын төвшөнд идэвхжүүлнэ гэсэн бас алсын хараа байгаа. Хөгжлийн бэрхшээлтэй эмэгтэйчүүдийн дэмжих бүлгийг чадваржуулах замаар тэдэнд хүрэх нөхөн өрчмөн эрүүл мэндийн үйлчилгээг сайжруулахын төслийн хүрээнд нөлөөллийн арга хэмжээг Монголын тэргентсертэй иргэдийн үндэсний холбооноос санаачлан Плом Монгол олон улсын байгууллага дэмжин санхүүжүүлж
хөдөлмөр нийгмийн хамгааллын яам, аймгийн засаг даргын хамын газар, хөдөлмөр халамжуулалтын газар хамтран ажиллаж, Баянхонгор аймагт бид өөрчлөгчд We are Changers нөлөөллийн арга хэмжээг зохион байгуулсан. Бид өөрчлөгчд гэдэг энэ нөлөөллийн арга хэмжээ маань 5 аймгийг дамжиж хэрэгжиж байгаа юм. Тэгээд анхны үйл ажиллагаа Баянгороос эхэллээ. Баянгор аймгийн засаг дарга бачаргал болон одоо бусад ажлын албаны хүмүүс арга хэмжээ бидний арга хэмжээг маш сайн дэмжиж ажиллаа. Бид өөрчлөгчд We are Changers арга хэмжээнд форум хэлэлцүүлгээр эхэлсэн бөгөөд тус форум хэлэлцүүлэгт хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны харьяа засгийн газрын хэрэгжүүлэгч агентлагийн хөгжлийн бэрхшээлтэй хүний хөгжлийн ерөнхий газрын мэргэжилтэн Монголын тэргентсертей иргэдийн үндэсний холбооны төлөөллүүд Баянхонгор аймгийн засаг дарга Батчаргал, засаг даргын хамын газрын нийгмийн бодлогын хэлтсийн дарга Баясгалан гом, Баянхонгор аймгийн хөдөлмөр халамжуулалтын газар, нийгмийн даатгал, гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар, газрын харилцаа барилга хот зохион байгуулалтын газар, хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн хөгжлийн төв, аймгийн тэргентсертей иргэдийн холбоо болон хөгжлийн бэрхшээлтэй иргэд, хөгжлийн бэрхшээлтэй хүүхэдтэй хүмүүсийн төлөөллүүд оролцсон. Хүү арга хэмжээний маань зорилго нь болохоор хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн нийгэмд оролцоог сайжруулж тэдэнд одоо хүрэх төрийн үйлчлэгээ гэдэг юм уу олон нийтийн тэм үйлчлэгийг хүртээмжтэй болгох зорилгоор энэ үйл ажиллагаа маань нэг талаас явж байгаа. Нөгөө талаас 2016 онд улсын их хурлаас хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийн эрхийн тухай хууль 2017 онд бас хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийн их оролцоо хөгжлийг дэмжих үндэсний хөтөлбөрийн одоо хэрэгжилтийн хүрээнд орон нутгуудад хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн одоо нийгэмд оролцоог сайжруулах үүднээс хийгдэж байгаа ажлуудыг бас олон нийтэд танилцуулах зорилгоор өнөөдрийн үйл ажиллагаа маань явагдаж байна. Форумын хэлэлцүүлгийг нээж аймгийн засаг дарга Батчаргал үг хэлж хэлэлцүүлэгт нь их амжилтыг хүссэн. Хөгжлийн бэрхшээлтэй иргэн гэдэг бол тийм ээ ховж яаны ирэхээр амьдралын одоо альва саад бэрхшээлийн үед бусдаас өөр байдалд орсон бие махбодын хувьд болон аливаа эрхтнийхээ хувьд өөр байдалд хүрч бусдаа эдл төвшөнд ажилд амьдарч чадахгүй болсон ийм л иргэд маань байдаг. Энэ иргэд маань нийгмийн амьдралд оролцох хүнийхээ хувьд бусдад адилхан адил тэгш үйлчлэгээ авах юм бол үргэлж саад бэрхшээлтэй тулгардаг. Өнөөдрийн энэ уулзалт зөвлөгөөн энэхүү ажил арга хэмжээний маань зорилго бол ерөөсөө энэ хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн маань өмнө тулгамдаад байгаа асуудлуудыг нийгэмд зөв хөргөх, тэдний тухайн ойлголтыг, эерэг ойлголтыг бий болгох, улмаар нийгмийн нэгж хэсэг бүрийн дэмжлэгтэйгээр энэ хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд маань тулгараад байгаа асуудлуудыг шийдвэрлэдэг, тэдний амьдралын чанарт эерэг ахиц өөрчлөлт гаргахад чиглэгдсэн ийм ажил арга хэмжээ юм аа. Үүний дараагаар хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны харьяа засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг хөгжлийн бэрхшээлтэй хүний хөгжлийн ерөнхий газраас байгууллагын үйл ажиллагаа ажлын чиглэлийг танилцуулсан. Манай агентлаг маань хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны харьяа одоо яамны хаад иргэд ингэж 35 хүний бүрэлдэхүүнтэй байгуулагдаад одоо яг бүтц оронтой бүтцийн стратеги батлуулаад ерөөсөө сарч болоогүй байна. Ингэхдээ бол бид бол цоо шинээр ингэж одоо нэг огт цоо шин байгууллага үүсгээгүй. Яг энэ манай яамны дэрэгдэх сэргээн засал сургалт үйлдвэрлэлийн төгөлсөн манай хөгжлийн бэрхшээлтэй иргэдтэй үйлчлэгээ үзүүлдэг үйлчлэгээний төрийн үйлчлэгээний байгууллага байсан. Энэ байгууллага дээрээ түшиглээд энэ байгууллагынхаа одоо нөгөө мэрэгжлийн боловсон хүчнээ түшиглээд ингэж байгууллагад ажиллаж байгаа. Гэхдээ тодорхой хэмжээний хөгжлийн бэрхшээлтэй иргэдтэй бас ажиллуулж ингэж бас оронтон дээр ажиллаж байгаа. Баянхонгор аймгийн засаг даргын хамын газрын нийгмийн бодлогын хэлтсээс хөгжлийн бэрхшээлтэй иргэд рүү чиглэгдэн хийгдсэн томоохон ажлуудыг тайлгнасан. 2017-оос 2018 онд Баянхонгор аймгийн хувьд хөгжлийн бэрхшээлтэй иргэд рүү чиглэсэн тэднийг хамруулсан олон талт арга хэмжээг зохион байгуулан ажилласан. Тухайлбал хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сангийн хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг дэмжих хөтөлбөрөөр хөгжлийн бэрхшээлтэй хүний 34 төсөлд 48 сая төгрөгийн санхүүжилтийг олгож 68 иргэнийг ажлын байртай болгосон. 130 хөгжлийн бэрхшээлтэй иргэнд 8 сая төгрөгийн сургалт зөвлөгөөнийг зохион байгуулсан гэд ерөнхийдөө хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг байнгын ажлын байраар хангах ажлуудыг тестаратаагаар зохион байгуулсан. Хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сангаас ажлын байрны түрээсийн хөнгөлтөнд нэг иргэнд 480 мянган төгрөгийн урамшуурал олгосон байна. Хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сангаас ажил олгогчийн санхүүгийн дэмжлэгт үлэмж, удмын ур хошоо, Аз, сан далай хариуцлагатай компаниуд хамрагдаж 4.6 сая төгрөгийн санхүүгийн дэмжлэг авч 10 ажлын байрыг бий болгосон
байна. Эдгээр арга хэмжээний үр дүнд одоо нийт 248 хөгжлийн бэрхшээлтэй иргэнийг иргэнд одоо ашиг тусам хүртсэн гэсэн ийм тоон судалгаа гарсан байна. Монголын тэргэнцэртэй иргэдийн үндэсний холбооноос байгууллагын чиг үүрэг үйл ажиллагаа болон хөгжлийн бэрхшээлтэй эмэгтэйчүүдийг дэмжих бүлгүүдийг чадахжуулах замаар тэдэнд хүрэх нөхөн өрчхөн эрүүл мэндийн үйлчлэгийг сайжруулах нь төслийн хэрэгжилтийн талаар танилцуулгыг хийсэн. Тэр дундаа тулгуур эртний бэрхшээлтэй хүн жирэмсэн болсон үед тэдэнд ээлтэй орчин байхгүй байгааг ихэд хөндөн ярьж байсан. Мөн хөгжлийн бэрхшээлтэй иргэд өөрсдөө эрүүл мэндийн боловсрол тэдэнд үйлчилж байгаа эмч нарын мэдлэг хомос хөгжлийн бэрхшээлтэй иргэдтэй хэрхэн харьцаа мэдтгүй. Харилцан ойлголцож чаддагын улмаас эрүүл мэндийн үйлчилгээ авч чадахгүй тохиолдол их гардаг байна. Хүүрч эрүүл мэндийн асуудал бол хөгжлийн бэрхшээлтэй эмэгтэйчүүдийн хувьд бол нэлээд тулгамдсан асуудал, хоцрогдсон асуудал гэж бид нэр харсан. Тэгээд энэ асуудлаар бид нэр Финландийн Plom гэдэг олон улсын байгууллагатай хамтраад 2 жилийн хугацаатай төсөл хэрэгжүүлж байгаа. За тэгээд хөгжлийн бэрхшээлтэй эмэгтэйчүүдийг одоо хүүрч эрүүл мэндийн үйлчлэгэнд хамрагдах жирэмсний үед за тэгээд төрхийн үед төрсний дараах эрүүл мэндийн тусламж үйлчилгээ бол одоо хөгжлийн бэрхшээлтэй хүмүүст хүртээмжгүй байна гэж бид нар хараад байгаа. Шалтгаан нь юу вэ гэхээр нэгдүгээр эмнэлгийн орчин хүртээмжгүй байгаа. За энэ зурган дээр та бүхэн харж байгаа энэ Улаанбаатар хотын бүх дүүргүүдийн одоо өрхийн эмнэлгийн байр ийм байдалтай байдаг. Тэгээ одоо яг би гэхэд энэ өрхийн эмнэлгээр нэг л удаа орж үзсэн. Маш их хүндрэлтэй, маш их өндөр шаттай. Тэгээд орсоо удаа дахиад би 2 давхарт нь үзүүлэх шаардлагатай болдог учраас өрхийн эмнэлгээр бол хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс бараг үйлчлэг авч чаддаггүй. За 2 дугаарт нь эмнэлийн тоног төхөөрөмж байж байгаа. Одоо энэ дээр харагдаж байгаа эмэгтэйчүүдийн үзлэгээ ор энэ ихэнх манай орны бүх эмнэлгүүдэд энэ ор л байж байдаг. Тэгэхээр яг энэ орыг тулгуур эртний бэрхшээлтэй хүмүүс ашиглаж чаддаг. Тэгэхээр ашиглаж чадахгүй учраас одоо 20 жил 40 жил эмэгтэйчүүдийн үзлэгт ороогүй эмэгтэйчүүд манай гишүүдийн дотор маш олноороо байж байдаг. Эннээсээ болоод бусад одоо үйлчлэгэндээ хамрагдаж чаддгүй, жирэмсний үеийн хяналтандаа орж чаддгүй, урьдчилан сэргийлэх үйлчлэгтээ орж чаддгүй, хичнээн үзүүлмээр байсан чи энэ бэрхшээлээс болоод үзүүлж чаддгүй ийм бэрхшээл байдаг. Эмч эмнэлгийн ажилтнууд хөгжлийн бэрхшээлийн талаар ойлголт багтаа байдаг. Одоо яг харааны бэрхшээлтэй эмэгтэй орж ирээд харьцахад яг яаж харьцах ёстой вэ? Сонслын бэрхшээлтэй эмэгтэйчүүдийн онцлогтон тохируулж яаж харилцах ёстой вэ? Нуруу нугасны гэмтэлтэй эмэгтэйчүүдийн онцлог нь жирэмсний үед яг ямар байх ёстой вэ гэдэг юм уу? Эсвэл оюуны бэрхшээлтэй хүмүүстэй яаж харьцах ёстой гэдэг тийм тусгайлсан аргачлал аргууд анагаахын сургалтын хөтөлбөрт нь угаасаа өгдөггүй учраас эмчнэр энэ талаар ойлголт багтаа. Энэ дээр бид нэр шууд бас эмчнэрийг буруутгахгүй байгаа. Яагаад тэгэхээр угаасаа эмч эмнэлгийн ажилтан бэлтгэж байгаа сургуулиудын сургалтын хөтөлбөрт хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийн онцлог тэднэрт тохируулж харилцах арга зүйн талаар агуулга байдаггүй учраас эмчнэр маань хөгжлийн бэрхшээлтэй хүмүүстэй зөв харьцаж чаддаггүй. Инээсээ болоод хөгжлийн бэрхшээлтэй хүмүүс эмэгтэйчүүд маань эргээд нөгөө бэрхшээлтэй тулгардаг. Жишээлбэл харааны бэрхшээлтэй хүнийг ороод ирэхдээ зэрэг наашаа суу гэж хэлдэг. Тэгэхээр хаашаа гэдгээ нөгөө хүн маань мэддэггүй. За сонслын бэрхшээлтэй хүнтэй харьцаад нөгөө өвчнийх нь нөхцөл байдлын талаар тохиогоор анхан шатны тохиогоор харьцах үйлчлэгээний ажилтан байдаггүй учраас эмч сонслын бэрхшээлтэй өвчтөн хоёрын хооронд харилцаа үүсч чаддаггүй ч юм уу. Ийм бэрхшээлүүд байдаг. Нөгөө талаараа хөгжлийн бэрхшээлтэй эмэгтэйчүүд маань нөхөрч эрүүл мэндийн талаар мэдлэг байхгүй өөртөө за би хэдэн сар тутамд одоо үзлэгт орж явах хэрэгтэй эрүүл мэндийг хянуулж авах хэрэгтэй гэж миний одоо яг эрхэн үеийн одоо хүчирхийллээс ангид байх эрүүл мэндийн үйлчлэгийг авах эрхүүд нь юу вэ гэдэг талаар мэдлэг байхгүй байгаа гэж бид нэр ингэж харж байгаамаа. Баянхонгор аймгийн хувьд хөгжлийн бэрхшээлтэй иргэд ихээхэн үйлчлүүлдэг албан байгууллагууд тухайлбал нийгмийн даатгалын хилцэс хөдөлмөр халамжуулалтын газар, аймгийн нэгдсэн эмнэлгийнхэн аймагтаа үлгэр жишээгээр хөгжлийн бэрхшээлтэй иргэнд ээлтэй орчин бүрдүүлсэн байдаг. Аймгийн нэгдсэн эмнэлгийн хувьд хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн орж гарах налуу зам, шатны бариул, зориултын нойлын үүрэг стандартын дагуу хийжээ. Тэд цаашдаа хөгжлийн бэрхшээлтэй эмэгтэйчүүдийн нөхөн үржихийн тал дээр ихээхэн анхаарч ажиллах зорилго тавьжээ. За 2018 онд нийгмийн даатгал бас нэгдсэн эмнэлэг хамтраад хөдөлмөрийн чадвар олдсон иргэдийнхаа бас таатай орчин нөхцөлийг бүрдүүлээгээд 2018 онд манайх нэгдсэн эмнэлэг яг дотроо одоо эмнэлэг хөдөлмөрийн магадлах комиссийн өрөө за тэгээ эмнэлгийн чанарын хяналтыг өрөөгд 1-2 дугаар группийн хорлол гэж ярьдаг. Энэ өрөөг болоо яг тусад нь бид нар одоо биеийн даалгавар шиг өрөөг нь бэлдэж тогтчулж ингэж зохион байгуулсан байгаа. За тэгээд үүдэнд нь одоо суух сандлаас өсвөлээд гадна талд нь бас шатматын бас янзлах. За тэгээд энэ иргэдэд зориулсан одоо 0 бизнес газрыг одоо тусад нь яг дотоод нөөц олцоогоор бүгдийн зохион байгуулалт шинжилж хийсэн байгаа. Цаашдаа бол бид нар бас энийг бас сайжруулах ажлууд бол бас зөндөө байгаа. Энийг эх оныхоо төсөв төлөвлөгөөнд ингээд тусгаад явж байна. За цаашдаа
мөн одоо жирэмсэн эхчүүдэд тийм ээ хөгжлийн бэрхшээл хөдөлмөрийн чадвараа алдсан жирэмсэн эхчүүдэд бас таатай орчин бүрдүүлэх энэ зорилтыг бид нэр эрхчлэлийнхаа ажлынхаа төлөвлөгөөнд тусгаад үе шаттай хэрэгжүүлэхээр бэлдэж байна. Бид өөрчлөгчд форумын гол арга хэмжээ бол форум хэлэлцүүлгийн асуулт хариултын үйл ажиллагаа хийсэн. Энэ үеэр иргэд их хвчлэн хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хүртээмжтэй орчны талаар асууж байсан. Мөн хөдөлмөр халамжуулалтын газраас олгодог хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хэрэгслийн талаар асууж тодорхой хариултуудыг албаны хүмүүсээс авсан. Би болохоор өөрөө юм дуртай. Тэгээ заавал гот руу явж ижтэй 1 жил 2 жил сурах гэлгүйгээр бид нар ч ардаа амьдралтай те өөрөө яачаа тэр газар очиж сурах уу? Тэгжснээс аймагт бол суралцах боломж байна. Мэргэжлийн одоо месодик политехникийн коллежтэй яриад те ядаж 1 жилээр бай гэхэд 6 сар ч юм уу хагас жилээр ч юм уу ингээд энэ хөгжлийн мэргэжлтэй иргэдэд ч юм уу ажиллах хүмүүст ингээд зориулаад ийм оюутны чиглэлээр юм дуртай мэргэжлийн эзэмшүүлээд өгвөл бид нар заавал тийм ингээд ажилд оруулаад өгөөч гэдгүүгээр бид нар өөрсдөө ингээд амжиргаагаа аваад явах боломж байна. Тэгээд ингээд ажилд орох гэхээр хөгжлийн мэргэжлтэй бид нар ингээд гаднах байдлаас мань хараад ч юм уу тийм ээ ямар нэгэн байдлаар ингээд ядуурдан харилцах ийм тал байдгаа. Тэгээд энэ асуудлыг шийдэж өгөөч гэж хүсэж байна. Тэгээ баярлалаа. Яг одоо ингээд манай хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн холбоо бас сайжлаад өнөөдөр мэргэжлийн чиг баримжаа олох сургалтанд хамрагдмаар байна гэдэг юм бол энэ нээлттэй байгаа шүү. Аймагаас бол нэгдсэн зохион байгуулалтаар мэргэжлийн чиг баримжаа олох сургалтыг олон арга хэлбэрээр хөдөлмөр халамжуулалтын газар, мэргэжлийн политехник коллеж, үлзийд мэсүүд, Баянгар үйлдвэрч хөгжлийн корпорац гэсэн газруудаас хэрэгжүүлж байгаа. Одоо жишээ нь яг Баянгар үйлдвэрч хөгжлийн корпорац дээр тэр ажиллаж байгаа хүмүүст мэргэжлийн чиг баримжаа олгох юм ажлын байр. Тэгээд практик тусалсан ийм одоо 30 хоногийн сургалтын жишээ нь үлзийд политехник коллеж, Баянгар үйлдвэрч хөгжлийн корпорац хамтраад хэрэгжүүлээд байж байгаа жишээ. За эрүүл мэндийн үйлчилгээнээс болохоор зэрэг нөгөө хөдөө амьдардаг тийм хүмүүст хурж үйлчлэх тийм арга байна уу? Одоо хөдөөнөөс нэг цаг заваа гаргаад ингээд үзүүлэх гээд ирдэг. Эмчээж ингээ 2-3 хондог тэгээд ойчор дараа нь өчрөгддгүү тэгээд үзүүлэхгүйгээр бараг буцдаг. Тэгээд ингээ шүднүүд нь бүгд нөгөө ийм татлын ийм уусаараа бод бүгд унтсан манай гэж. Тэгэл ямар ч юм эрүүл мэндийн үйлчлэгээ өөрөөсөө авч чадахгүй ингээд яваад байдаг. Ийм нэг асуудал байна. 2018 оны 5 сарын 1-ээс эхлээд тэгээд энэ дээр яаж шийдвэрлсэн гэхээр захим дээр бүх мэргэжлийн эмчнэр дээр 4-5 дугаарыг нөөцөнд үлдээж байгаа. Нэг өдөрт эмч 32 хүн үздэг бол түүнээс 27-гийн тараагаад 4-5 нь бол хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд үлдээж байгаа. Тэгээд энэ дээр үлдээж гинөө үгүй юу гэдэг дээр бид нараас эргэж хяналтад үйлчлэл явьж байгаа. Тэгээд иргэд маань энэ дээр та нар мэдээлэл цааш нь сайн иргэдтэй түгээгээрэй. Хөдөө орон нутгийн иргэдийн хувьд бол бас бид нэр тушаал гаргасан ба 2 газрын дарга нэг даатгах хэрэгцээ нарыг тэгээд сумын эрүүл мэндийн төвийн эмчнэр хөдөө орон нутгаас нэгэн эмнэлэг рүү ирж байгаа өвчтнүүдийнхээ захиалгыг урьдчилсан байдлаар захимд өгөөд дугаарыг найл эмчтэр аваад гэдгийг тодорхой олгоод эргээд хүндээ цагаа хийлээд наашаа эргээдэг болсон шүү. Энийг бас хөгжлийн бэрхшээлтэй иргэд бусад хөдөө орон нутг руугаа мэдээлэл дамжуулаарай. Ийхүү бид өөрчлөгчд форум хэлэлцүүлэг маш үр дүнтэй болсон. Форумын үеэр аймгийн засаг даргын нэрэмжид хөгжлийн бэрхшээлтэй иргэн дээлтэй байгууллагыг шалгаруулсан бөгөөд ээлтэй байгууллагаар аймгийн хүүхдийн тэмүүжин театр шалгарсан. За манай байгууллагын хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн холбоотой уялдаа холбоотой хамтарч ажилладаг. Тэгээ олон удаагийн хандвийн одоо тоглолт үйл ажиллагаан дээр мэргэжлийн арга зүйн зөвлөгөө өгөх, за мэргэжлийн хүмүүсээр одоо хүч нэмэх, за тоглолтыг одоо өөрийн байранда зохион байгуулах гэдэг олон арга хэмжээнүүдийг зохион байгуулсан. Тэгээд өнөөдөр энэ зохион байгуулж байгаа форумын үйл ажиллагаан дээр бас хөгжлийн бэрхшээлтэй ээлтэй байгууллагаар шалгаруулсан гэх төлөв их таатай байна. Тэгээд тэмүүжин чадрын хувьд бас энэ сахын шагналыг авсандаа баяртай байна. Цаашдаа ч гэсэн олон үйл ажиллагаан дээр хамтарч ажиллахад бас бэлэн гэдэгээлье. Хүүхдийн тэмүүжин театрын хамт олон хөгжлийн бэрхшээлтэй иргэд тэр дундаа хүүхэдтэй ихээхэн хамтран ажиллаж тэднийг хөгжүүлэх, нийгэмшүүлэх, олон талд арга хэмжээг зохион байгуулан соёл урлагаар дамжуулан хүүхдийг төлөвшүүлдэг байна. Хөгжлийн бэрхшээлтэй иргэд гэдэг бол ямар нэгэн нийгмээс гадуурхагдсан хүмүүсүүд биш.
яг нийгэм дотроо хүмүүс дотроо хамт байж хөгжих тийм өстэй хүмүүс байдаг. Тэр тэднэр хэдийгээр хөгжлийн бэрхшээлтэй гэж нэрлэгдэх боловч зарим эрүүл саруул хүмүүсээс илүү их зүйлийг хийж чаддаг тэднэр. Тэргээрээ үнэхээр бас бусад хүмүүсийг гайхшуулж чадхаар тийм зүйл байгаа. Тийм ч хүмүүс дэлхийд даяар бас олон байна. Одоо олимпийн авраг болсон ч хүмүүс байна. Тэгээд үнэхээр тэр хүмүүстэр бол өөрийнх нь хичээл зүтгэлээс шалтгаалж маш их гайхалтай зүйлүүд болдог. Тэгвэл бүр бас тийм зүйлийг хийж чадахгүй ч гэсэн яг хүмүүсийн хараан дотор анхаарал халамжин дотор зайлшгүй байх хэрэгтэй хүмүүс байдаг. Бид нар энэ арга хэмжээг бас нэлээд олон жилийн өмнөөс эхэлж хамтарч хийж байгаа. Юунд хүүхдүүдийн хөгжим бэрхшээлтэй хүүхдийн төвд очиж концерт тоглож тэднийг бас өдөрт хамтарч нөгөө хүүхдүүдтэйгээ хамтарч үйл ажиллагаа явуулж хүүхдүүд ерөөсөн бие биенээсээ ялгагдахгүй юм шүү гэдгийг бас өөрсдийн зүрх сэтгэлд суулгахаар хамтарч ажиллаад бас өөрийнхөө арга хэмжээнд тоглолтуудыг уурж авчирч тоглолт авчирч үзүүлэх тийм бичлэгийн арга хэмжээнүүд маш их зохиодог байсан. Ер нь бол бусдаас юугаараа ялгагдах вэ гэхээр хөгжлийн бэрхшээлтэй иргэд бол энгийн хүмүүсээс давуу шүү гэдгийг харуулахын тулд бас ерөнхийлөгчийн санаачлал бас их гарсан байгаа. Тэрийг бас бид нар дэмжиж бидний хийх ажил бол хүүхдүүд хөгжлийн бэрхшээлтэй иргэд хүүхдүүд рүү хандсан маш их ажлыг хамтарч хийж тэрнийхээ бас үр шимийг бас үзэж байгаа. Бас ер нь бол за яг өнгөн хэсгийн нөгөө нэг жоохон гацаа, ээрүү тийм хүүхдүүд байдаг шээ тий. Тэр хүүхдүүд бас манай Тэмүүжийн театрын дугуйланд яваад гацаа нарилах ч юм уу тий бас нөгөө нийгэмд ороод ирэхээр хүмүүс тэр чинь болохоор яхав тодорхой хүний сул дорой байдал хөгжлийн сул талыг харуулж байгаа байхгүй. Тэрийг давуу талыг хөгжүүлэхийн тулд тэднэртэй хамтарч ажиллаад нөгөө хүүхдийг хөгжлийн бэрхшээлээс гаргах. Мэдээж бүр таг сохор гар мар байхгүй тийм хүнийг бид нар яаж чадахгүй л дээ. Тэгээд тодорхой хэмжээгээр нэг тийм сул хөгжсөн хүнийг бид нар нөгөө давуу тал сул хөгжилтэй тал дээр нь зүшиглээд маш их тийм үр дүнтэй ажиллаж байгаа тийм тохиолдол зөндөө байдаг. Хүүхдийн Тэмүүжийн театрын хамт олон цаашдаа хөгжлийн бэрхшээлтэй хүүхдэд ээлтэй орчин нөхцөлийг бий болгож ажиллахаар төлөвлөсөн байна. Театрын онцлог болохоор хүүхдийн театр байгаа. Тэгэхээр одоо бас үзэгчдийн саналыг бол хүүхдүүд зориулсан болгох шаардлагатай. Бас энэ чиглэлээр бид нар бас тодорхой хэмжээр орон нутгийн удирдлагуудад хандсан байгаа. Тэгээд тэдний орчин бол бас суудлын хүртэл яг нөгөө хүндээ яг таарсан байх хэрэгтэй. Хүүхдүүдтэй бас таарсан байх хэрэгтэй. Тэрнээс биш одоо манай аймгийн санал чинь нөгөө нэг яг адилхан хөгжим драмын театруудын саналтай адилхан игцэн багтаа шүү дээ тий. Тэр болохоор нөгөө шаардлагын түвшин нийцэхгүй. Тэгэхин тулд бас нөгөө бас тэдний гарах зам бас нойлын суултурууд эдэргээд бас чухал шаардлагатай тийм зүйлүүд байдаг юм байна. Тэрийг бас судлаж бас хийж байгаа. Баянхонгор аймгийн хувьд удирдах албан тушаалтнууд хөгжлийн бэрхшээлтэй иргэд рүүгэн чиглэсэн тэднийг дэмжсэн олон ажлыг хийдэг. Аймгийн засаг даргын хувьд цаашдаа хөгжлийн бэрхшээлтэй иргэдтэйг нягт уялдаа холбоотой ажиллаж тэдний санаа бодлыг сонсож дэмжин ажиллахаа илэрхийлсэн бөгөөд өөрийн нэрэмжит ээлтэй байгууллагын шагналаа үргэлжлүүлэн өгч явахаа хэлсэн. Ер нь бол аймаг орон удирдлагын зүгээс нийгэмд нэм чухал хэрэгцээтэй шаардлагатай. Тэр дундаа одоо нийгмийн одоо эмзэг хэсэгт хамрагдаж байгаа. Тэдний одоо амьдрал хууд нэмэр тус сулах ийм альва очтой одоо ийм ажил арга хэмжээнийг бол дэмжиж ажиллах болно. Тэгээ ер нь бол энэ тэргентsertei иргэдэд холбоотой зохион байгуулсан энэ ажил арга хэмжээнд төрийн албан агчид төрийн байгууллагууд бас нэлээд оролцуулсан. За энэ хүрээнд бол одоо тэргентsertei иргэдэд одоо үйлчлэх одоо хамгийн тааламжтай орчныг бүрдүүлсэн гэдгээр бол Тэмүүжийн театрын шал харуулсан байдаг. За энэ хүрээндээ бас аймаг орон нутгийн хэмжээнд энэ тэргентsertei болон хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд одоо үйлчлэгийн хүртээмжтэй тааламжтай орчныг бий болгосон аж ахуйн нэгжүүдийг бол одоо жил дараалан бас шалгаруулад явна. Бид өөрчлөгчд форум хэлэлцүүлгийн дараагаар бид өөрчлөгчд We Are Changers нөлөөллийн арга хэмжээ буюу Plom OUB-ыг өнөөдөр нөлөөлж маргаашийг өөрчилсгөө юуратаагаар аймгийн төв талбайд зохион байгуулсан. Plom OUB-д аймгийн удирдлагууд албан байгууллагын дарга, ард иргэд болон Баянхонгор аймгийн худалдаа үйлдвэрлэлийн их сургууль, Политехникийн коллежийн оюутнууд ихээхэн ач холбогдолч дэмжин оролцсон. сайн байна уу? Сайн байна уу? За, аль сургуулийн оюутнууд лээ? Худалдаа үндэсний их сургуулийн оюутан гот.
Өнөөдөр бас энэ видео өөрчлөгчд флаш моб арга хэмжээнд бас танай ангийнхан нэлээд идэвхтэй оролцлоо. Хэдэн хүүхэд оролцсон бэ? Манай 26 оюутантай 25 нь оролцсон. Тэгэхээр флаш моб арга хэмжээнд бас ямар үүрэг оролттой оролцов, ямар хуу санааг илэрхийлж оролцов тийм ээ? Энэ флаш мобын бүжгэнд болохоор хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг нийгэмд идэвхтэй байлгах тэр зорилгоор нь сургуулиараа дэмжиж орж ирсэн байгаа. Флаш мобод манай Баянгор Политехник коллежийн сурагчид маань маш их идэвхтэй оролцсон. Эмч клубээс чиглэсэн үйл ажиллагаанууд нь ер нь бол хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдэд илүү чиглэгдэж ажиллагддаг. Тийм учраас хөгжлийн бэрхшээлтэй хүмүүсийнхаа дуу хоолой болж оролцсон. Эдгээр хүмүүсийн дэмжлэгтэйгээр флаш мобын арга хэмжээ өргөн дэлгэр баснаас гадна сошиал орчинд олон мянган хүний хандлтыг аасна нь флаш моб нөлөөллийн үйл ажиллагаа үр дүн өндөр байгааг харуулж байлаа. Өөртөө ингэж дуу хоолойгоор ингэж нэгдэж нийгмийг эерэг болгоход хамтдаа ингэж баяа одоо хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн эрхийн асуудлыг хэн бүх хүн л дэмжих ёстой. Зөвхөн хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн асуудлыг ярихгүй төрийн байгууллагын ажилтнууд ч одоо сургуулийн оюутнууд ч те энэгээр явж байгаа нийт ард иргэд ч гэсэн дэмжих ёстой гэдэг утгаараа бүх нийтийн флаш мобыг зохион байгуулсан. За бидний тооцоогоор флаш моб арга хэмжээ нэг 100 гаруй хүний бүлгүүтэй болчихоо гэж харж байна. Албан ёсоор бас нэг 60 гаруй оюутнууд ажиллаж байсан. За дээрээс нь төрийн байгууллагын ажилтнууд бусад хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн байгууллагууд хүмүүс гээд оролцож байгаа болохоор нэлээд өргөн өрөөтэй боллоо. Тэгээд арга хэмжээг бүхэлдэн дэмжиж үйл ажиллагааны санхүүгийн одоо зохион байгуулалтын дэмжлэг үзүүлсэн харин Баянгор аймгийн засаг дарга Бачарал болон засаг дарганы хамгийн газар хөлбөмбөр боломж үйлчлэгээний хэлтэс за бусад нийгмийн бодлогын хөгжлийн хэлтэсгээд бүх байгууллагууд талархлаа илэрхийлж байна. Хөгжлийн бэрхшээлтэй иргэнд хүртээмжтэй орчныг ер нь 100-ны ер нь бараг 90% нь бий болгоно. Тэгээд хамтарч ажиллана гэсэн бас засаг дарга маань амлалт өгч байсан. Тэр нь бидэрт олзуурчдад давуу тал их сайхан санагдж байсан. Баянгор аймгийн хувьд удирдлагууд нь хөгжлийн бэрхшээлтэй иргэдэн ихээхэн дэмжиж ажилдаг нь ганцхан өдрийн энэхүү арга хэмжээнд дээрээс ихээхэн харагдаж байсан. Үүнийг форум хэлэлцүүлэгт оролцогчид болон аймгийн тергентsertei иргэдийн холбооныхан ихэд онцолж байсан. Тэгээ энэ дундаас харахад Баянгорт бас онцлог байна. Төрийн байгууллага нь маш их дэмждэг юм байна. Ялангуяа засаг дарга болон засаг дарга одоо засаг дарганы таман газар ажлын алба бол хөлбөмбөр халамж үйлчлэгээний газар маш их дэмжиж ажилтдаг юм байна. Тэгээд засаг дарга бол хөгжлийн бэрхшээлтэй иргэдэг бол маш их ер нь өнөөг 17 оноос 18 он энэ оны хугацаанд бол нэлээ төлхөө харж үзэж бас бид нартай хамтарч ажиллах бидрийг ер нь нэг номерт бараг тавьж байгаа гэж хэлж болно. Тэгээд бас бидний төлөө зүрх сэтгэл гаргаж байгаа тэр нь бидэрт олзуурчдад давуу тал их сайхан санагдж байсан. Нэг талаараа бас Баянгор аймгийн хөгжлийн бэрхшээлтэй иргэд их азтай юм байна. Дэмждэг юм төрийн байгууллагатай байна гэдэг бол бусад аймагуудад бол ерөөсөө огт хүлээж авдаггүй дэмждэггүй тийм туршлага бол биднэрт харагдчихл байгаа. Тэгэхээр ингэж дэмжиж ажиллаж байгаа нь бол бусад аймагуудаас нэлээд онцлогтой байна. Тэгээд бодлого үйл ажиллагаанд бас дандаа ингэж тусгаж явдаг юм байна. Бас бид нэр өнөөдөр форумын үеэр яг нөө аймгийн зүгээс одоо засаг дарганы үндсэн чиглэлийн хүрээнд хэрэгжүүлж байгаа үйл ажиллагаануудын талаар мэдээлэл сонслоо. Тэгэхээр хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн асуудлыг яг тусдан авч үзэхгүйгээр яг хэрэгжүүлж байгаа бүхэл бодлого үйл ажиллагаанд системээр тусгаж хэрэгжүүлдгээр бас онцлогтой юм байна гэж харлаа. Баянгор аймагт зохион байгуулсан бид өөрчлөгчд VR Changers арга хэмжээ энэхүү өргөн дэлгэр болж ундралсан. Хэдий төсөл хаагдсан хэдийч Баянгор аймгийн тергентsertei иргэдийн холбоо цаашдаа төрийн байгууллагуудтайгаа хамтран олон талд үйл ажиллагааг зохион байгуулан аймагтаа хөгжлийн бэрхшээлтэй иргэдийн хүртээмжтэй орчныг илүү их бий болгохын төлөө зорж ажиллана.